Катагана 6 дахь хичээл буюу хамгийн сүүлийн хичээл хэлж байна. За энэ катагана 6 дахь хичээлээр хэлүүлээ үү гэхээр хирагана дээр өмнө нь үзэж байсан катагана га ба үсгнүүд ямар ах вэ? Гэх мэтлэн катагана урт хэсгийг яаж сэмглэх вэ гэдгийг хамтдаа сурцгаая. За хирагана дээр өмнө нь үзэж байсан адилхан нуу ка ки ку ке ко үсгнүүд маань га үсэг болж хувирдаг ба га ги гу гэ го яг хэрэгэнэнтэй адилхан хоёр тентэн аваад га үсэг болж хувирх нь. За тэгэхээр амархан багаас хэрэгэна кагас га кигэс гиге яаж хувирч байгааг мэдэж байгаа юм чинь энэ мань юм амархан байгаа шүү. Дараагийнх нь за үсэг катагана за жи цу зэ зо. За сагийн юм дээр баруун дэд болтод нь тентэн зурнгут за үсэг болдог те хэрэгэнэн дээр яг тэрнтэй адилхан са за ши жи су зу се зе со зо. За дараагийнхан та үсэг маань да болдог тийм үү. За та да чи чи цу цу те те то до. Хоёр тент нэмэгдлээ үсэг маань ингэж хувирч байна. За дараагийнхан өмнөх хирагана дээр бас энэ хагийн нэмэн багийн инээч болчихсон, пагийн инээч болчихсон. Үүнтэй адилхан катагана ха үсэг мэн гэсэн ингэж хувирдаг байна. Хагийн инээ мэн. Ха, ба, па. Хоёр тэндэн бол ба, бөөрийн хи байвал па. Хи, би, пи. Ху, бу, фу. Хе, бэ, пэ. Хо, бо, по. За энэ дэр нэг нь фу үсэг мэн монгол хэлний ташаа тусны фэтэй ойролцоо фу. А энэ дээр болохоор пуужингийн петэй ойролцоо гэдэг чаа. Пу. Фу. Пу. Фу. Пу. Ийм ойлголт байгаа шүү. За, жишээ үг сарэ. Та, ку, ши. За энэ нэг зураас мань юу илэрхийлж байна гэхээр катаганагийн урт хэсгийг илэрхийлж байна. Такуши гэсэн одоо энэ төгсөл нь ши хагаад тэнгууд сүлийн ихшгэр нь уртаар дудна гэсэн үг. Такуши такси гэсэн үг байна. За энэ меру имэйл ме буюу м э тэ эгэ уртуудад ру меру. За супа супа супермаркет кофе кофе кофе. За дараагийн нөө жижиг цөв буюу төгжрэлтэй дууддаг тийм үү? За жишээ нь хэрвээ энэ том цөв байл ба цүгү ба цүгү. А жижиг цөв байгаа учраас баггу баггу цүнх. За дараа нь за би одоо эхлээд том цөвтэй уншаад жижиг цөвтэй юм уншиж үзүүлээ. За сэцү то том цөв. А жижиг болохоор сетто сетто. За кицу чин хэрвээ том цөв байл кицу чин тэ. А жижиг цөв учраас кичин kitchen. За дараагийнх нь бедо бедо. Рокка рокка. Но төгждөг шүгээд нь шүү дээ. Ажилчдын хувц сонрайд хувь үзүүлсэн хэдэг тиймэрхүү үзүүлсэн хэлж байна. За дараа нь дайто дайто дайто. За эдгээр үгсийг харъя. Bag англи баг, set kitchen bed lock тэд дайт гэд англи өгнүүдийн дандаа катаганаар тэнэглэсэн байна те. За энэ такси бас ингээ гадаад үг меру гадаад үг супа гадаад үг кофе гадаад үг ингээр гадаад үгсийг катаганаар бичдэг байх нэ. За дараагийн үгс арай. Харовин харовин. За энэ харта халвин гэдэг үгийг харовин энэ үгийн араас и орохоор ви үсэг болчихдаг. У ихсээс ярхаар харовин ви. За дараа нь чис чиссу чиссу. За шатартай. Дараа нь веб веб. За у э болохоро ве веб. Дараа нь спагетти спагетти. Энэ болохоор спагет гэсэн үг болох нь. За форуда форуда. За одоо энэ дэр нэг юм байгаа шүү. За энэ шин фу үсэг байна те. Фуги араас жижиг о орчхороо фо олж хувирч байна. Тэгэхээр
энэ болохоор үгийн араас э болохоор v өсөг болчихсон тий. Фүгийн араас хэрвээ жижиг а орвол фа болчих нь байна. Ийм байдлаар хувирдуг аа шүү. За, форуда, форуда, folder. За, софа, софа, интимат, со, фу, араас нь жижиг а орсон чинь софа. Дараа нь шиди, шиди. За, энэ яаж шиди болчих гэхээр за, энэ бол угаасаа шиг уртад үз. Энэ болохоор д өсөг байгааз д-ийн араас жижиг и оронгод д, д өсөг болчихоо. Д биш, д и болчихоо. Тэгээд шиди, шиди. За, дараа нь татто, татто. Буюу нөө шивэл та, то. Тэр энэ ү татту, татту. Буруунсан байна. Татту болж хуурч ааш. За, кэнсэру, кэнсэру. За, өмнө бас хэрэг ана дээр үтсэн. Кигийн араас жижиг я арахаар яах вэ? Кя болж хуурдаг те. Кэнсэру. За, тишү. Тишү. Салбитэг нара жижиг цуу орлоо. Тэгэнгүүт энд төвжрэлтэй онжоод тиш, тиш, тишү. Жижиг юу орохоороо тишү болчих юм. За, чокрето, чокрето. За, чигараас юу орлоо? Тэгэхээр шууд чио биш чио гэж уншигдаад чокрето, чокрето. За, мигараас я орлоо? Тэгэхээр мия биш мия, минма, минма, минмаар ус болж байна. За, ингээд катагана хичээл мэнд дууслаа. Хирагана үсгтэйгээ катанага үсгээ бүгдийг нь үздсэн учраас бүгдээрэнд нь хамрилтасэй.